Hi guys, би Noco байна. Би Minecraft тоглоно, гэхдээ би луутай. Тий, луутай шүү. Ер нь бол би луугаараа сайхан хөгжөөд тий Ender Dragon-ыг зорилготой. Бас гэхдээ энэ модынхаа баасуудыг алах бас зорилготой гээд ойлгочихсоо. За hi guys. Өнөөдрийн бичлэгээр за би баг хэлсэн дээ, сая өмнөх хэсэг дээр хэлсэн дээ. За ямар ч хэлсэн би нөгөө нэг энэ луу зугтах гээд байгаа, бас тэгээд энэ луу би унаж болохгүй байгаа болохоор би ингээ креатив төв зүр орцсон байна. Тэгээд би бас энэ луу мэдээж юугээд өнтөгнөөс нь хүлээгээ суугаа явж яхав. Тэгээ шууд ингээд өнтөгнөөс нь гаргаж ирээд жоохон томруулаад ингээ байлгаж байна. Би одоо энэ лууг жоохон унадаг бүр макс болгож томруулахгүй. Гэхдээ зүгээр ингээд унадаг болгоод тэгээд ингээд аяндаа нь өөр ингээд өөр ингээд хооллоо том болгоно. Тэгээд Ender Dragon-ыг ална. Тэгээ яг энэ луу баг Ender Dragon-ыг тэр юунд нь багтахгүй л та тий. За, ямар ч хэлсэн тэгээ хийх гэж үзье. За болно өстэй тий. Юу вэ өстэй? Өө тэр өндөг яг өндөр чи байгаа. Чим одоо Чи өөрийгөө олсон уу? Аа. Аа ингэж дуугардаг юм уу? Би баг мартчихсан байна уу? За шийч шийч. Аа за яг зүгээр. За тэгэж эргээгээд. Чи нисээ явчих юм бол энэ бичлэг зүгээр эхлэхээс өмнө сөрнө шүү. Чи яах га өдөөд байгаа юм уу чицээ байгаа уу? Газ чамайг хашаа хийж өгч зайлаас. Чи ингээ энд байж заяа. За. За. Чи яах гээд байгаа юм бэ? Аа? Хойлоо аятайгаа видео хийчихлээ. Хойлоосоо яриаг юм уу? Дараас гөлийг аллаа. Чи зайл чи зайл шүү. Кэш. Одоо чи чамар үдчи юм бэ ой. Зүгээр жоохон тэвчээртэй байжуулч чи ч ууг нь мараг тийм ээ. Кэш. Чи жоохон тэвчээртэй байж заа. Одоо ингэж хоёул явлаа заа. Энэ юу юм? Ямар юм аа? Хэлэнэти. Одоо энэ яг яах ч ёстой юм гээш. Оо, оо би за одоо өнгөрсөн өнгөрсөн. Хөө ямар сайн юм бэ? Чи шатаачдгүй юм уу? Аа бас муухай ч юм уу тийм ээ? Гэж хэлэхгүй л дээ амаа юм. Даа. Э чаавас. Э жоох жоох шатаач чадахгүй мó? Э чаавас гал нь ээ чи. Аа тийм л. Чиний хоол байж олон заа. Чиний хоол. Чиний хоол. Чиний хоол тийм байд юм байгаа. Би бас хоол мол идмээр шүү дээ. Наад таал. Аа зү. Оо, нэ ингэх юм ээ. Хаасаагүй юм юм лүү. Одоо яг энэ модтой заяа тоглоом. Та нартай одоо ингээд бүр том SMP үүсгэж байгаа тогломоор байна. Тийм. Одоо тийм ингээд өөрсдийнхөө чансаагаар луу муу сургаа. За яг би бол тэгж чадахгүй л ах. Тэгэл чансаагаар өөрсдөө луу сургаад тийм ээ. Тэгээд тий клан млан үүсгэдэг ч юм уу тий. Тэгээд хамаагүй тэгээд гоё SMP хиймээр байна. Гол нь би ер нь их видео мөрддөг юм байхгүй одоо юу юм бэ? Гоё гоё ингээ видео байсан ч гэсэн эдитлэх залхуу тэрийг ингээд орхичихдог гэх юм уу. Тиймэрхүү төрлийн юм. Just жоохон залхуу байж болох л. Одоо бараг энэ видео одоо 7 сарын 7 5-нд хийгдэж байгаа видео одоо ингээд бараг 7 сарын 8 9-нд орох жишээ нь тийм залхуу хүн байхгүй би бол. Йоо, нар манд чинь нар манд чинь ээ. За, энэ бол бараг зүгээр жишээ тоглолт жишээ бичлэг байлаа. Одоо хэрвээ чи за ком тай чи надтай одоо ингээд холбогдоод тэгэхэд холбогдооч гэжтэй зүгээр комментэн дээр бичээд тэрийг би уншингуут чи одоо би хэрвээ та нар ингээд олуулаа байх юм бол би юм гоё тийм бүр том бичлэг хийх гээд байгаа. Тэгээд би бол одоо маш сул YouTuber. Тий би бүр 10-хан бараг 10 ч хүрэхгүй subscribe-тай. Тий тэгээд за энэ бичлэг үнэхээр viral болоод тэгээд үнэхээр од болоод тэгээд чи дараа чи бүр том SMP-д нь оролцохыг хүсвэл тэгэл ингэж болно тийм ээ. За тэгээд peace.